За сайн бацгаана та бүхэнд энэ өдрийн төргий. За дараагийн хичээлээ оруулах гэж байна. За энэ өдрөөс эхлээд за их байлны төвшин дахь шалгалтын тухай за бас маш их хэрэглэгдэх ханз, дүрм, үгийн сангийн талаар бас хичээлүүдэд ингээд оруулаад явъя гэж бодож байна. За хамгийн эхлээд их байлны төвшин дахь шалгалтын N4 төвшний за ханзны тухай өнөөдрийн хичээлээр оруулъя гэж бодсон юм аа. За ер нь N4 төвшин гэхээр ямар төвшин бэ гэдгийг тайлбарлаад өгье гэж бодож байна. За их байлны төвшин тогтоох шалгалт нийт 5 төвшинтэй байгаа. За 5 нь болохоор хамгийн суур төвшин, за хамгийн бага төвшин гэж бас хэлж болно тийм ээ. За N5-аас N1 хүртэл байгаа. За N1 гэдэг нь болохоор хамгийн дээд төвшин байгаа. За тэгээд N5-ын тухай бас би дараа оруулах байгаа шүү. За тэгээд одоогоор нөгөө сурах хичгээ авч арай амжаагүй болохоор N4 эхлээд оруулчихъя гэж бодсон юм аа. За тэгээд N4-ийн хувьд хэм болвол за ер нь ханзны мэдлэг 300 орчим ханз мэдж явах хэрэгтэй. За 300 орчим ханз мэднэ гэдэг маань за их байлны ханз нь за дээд дуудлага, доод дуудлага гэд маш олон янзын дуудлагатай байгаа. Тэгээ өвөрмөц дуудлага энэ төргээд бас аюул олон дуудлагатай учраас за 6 ханз 300 орчим гэж байгаа мөртлөө за 300 ханз зөвхөн нэг утгын чийжлэг биш за дуудлагуудын чийжлэг за дээд дуудлагын чийжлэг гэд маш олон цээжлэх зүйл их байгаа шүү. За үгийн сангийн хувьд гэх юм бол за 1500 орчим үгийн сантай байх хэрэгтэй гэм билээ. За ер нь бол хамгийн багадаа за 300 цаг орчим үтсэн байх юм бол та N4 төвшин өгж болох нэ гэсэн үг шүү. За тэгээд N4 төвшний ханз уншлага юу анхаарах вэ гэдэг тухай ярив. За нэгдүгээрт за их байланд за энэ 2 цэгтэй за жишээлх юм бол хаагийн игнэн дээр 2 цэг тавингууд баа болоод өгдөг байгаа тий. За мөн ийм бүүрнхий байдаг тий. За энэ бүүрнхийг тавингууд за хаа дээр бүүрнхийг тавингууд па гэдэг өгдөг байгаа тий. За тийм учраас эдгээрийг яах нь сайн анхаарах хэрэгтэй байх нь. За ялангуяа ханзны уншлага дээр тийм ээ. За жишээлх юм бол энэ ханз ингээд ороод ирлээ гэхэд яах нь Кинжо гэж дуудах нь тий. Кинжо. За мэдээд сонголтын дээр бол төөрөгдүүлэх утгаараа киншо энтер гэдээ яах нь ороод ирэх нь. Тийм учраас яах нь заавалжгүй ханзаа зөв сайн чийжлээд дуудлагын чийжлээд авчих шаардлагатай гэсэн. За хоёрдугаарт юу анхаарах вэ гэхээр за дуудлага нь уртаар дуудагчиж байна уугүй юу гэдгийг нь сайн анхаарах байна тийм ээ. За жишээлх юм бол энэ ханз байлаа гэхэд за фүбэн гэсэн ханз тийм ээ. Фүбэн гэсэн ханз. За энэ яах нь фүбэн гэж уртаар яах нь дуудагдахгүй байна тийм. За уртаар дуудагдаж байна уу үгүй юу гэдгийг нь яах нь бас сайн анхаараарай. За 3 дугаарт юу вэ гэхээр за нөө жижиг я ёо юу байдаг тийм ээ. За энэ жижиг я ёо хэрэглэгдсэн үгнүүдийг сайн та анзаараад байгаарай. За тэгээд жишээлх юм бол энэ ken q гэсэн ханз тийм ken q. За энэ болохоор мэдээж яах нь жижиг юу байх хэвээр тиймээс эхнийхэн зөв байна гэсэн. За дараагийнх нь болохоор том юу байгаа тий. За энэ андуураад одоо жишээлх юм бол том юудыг сонгох тохиолдол байдаг учраас яг нь жижиг том уугүй юу гэдгийг нь сайн анхаараад байгаарай. За жижиг ёо, жижиг я, жижиг юу байх юм тийм ээ. За энийг сайн анхаарч аваарай. За дараагийнх нь болохоор өвөрмөц дуудлагатай ханзнууд гэж бас байдаг. Өвөрмөц дуудлагатай. За жишээлх юм бол за энэ ханз бай тий. За сагё гэдэг юм шиг байна. За тэгсэн мөртлөө эхнийх нь цүкүрү гэсэн ханзыг бид нэр яах нь саку энтер гэж чийжилчдэг тийм ээ. Дээд дуудлага нь цүкүримас дангаараа байхаараа яах нь цүкүримас дээд дуудлага нь саку энтер саку гэсэн дуудлагатай тий. Гэхдээ яах нь энэ гё гэсэн ханзтай нийлэхээр сагё болоод хуурчих нь тийм. Хуурчих нь яхаа дуудагддаг байна гэсэн үг. Тэгээ саку гё гэж яах нь уншдаггүй байх шүү гэдгийг сайн бас яах нь үзэж явах та анхаарад чийжлээд аваарай. Тэгээ анхнаас нь яах нь зөв дуудлагаар ингээд ханзаа чийжилчих юм бол таны шалгалт өгөхөд маш дөхөн болно гэсэн үг ээ. За тэгээд мөн яах нь ханз зин шалгалтын дээр ижил төстэй ханзнууд аягүй гардаг учраас яах нь тэрийг сайн анхаарна гэсэн. За жишээлх юм бол эдгээр ханзнууд яах нь хоорондоо төстэй байна гэсэн үг тийм. Тийм учраас ханзныхаа зөв ханзаа яах нь мэдлж авах хэрэгтэй гэсэн. За дараа нь яах нь ижил дуудлагатай бас ханзнууд байдаг тийм ээ. За утга нь өөр мөртлөө яах нь дуудлага нь өөр тийм ээ. За эдгээр ханзнуудыг бас яах нь сайн анхаарч аваарай гэж хүсэж байна. За тэгээд дуудлага нь адилхан мөртлөө яах нь төстэй ханзнууд гэж бас байгаа тийм. За эднэрийг бас яах нь сайн хараад аваарай. За сайн хараад анхнаасаа цээжлэхтэй яах нь зөв
цээжилчих юм бол яах нь зүгээр гэсэн үг шүү. За тэгээд N4 төвшин ер нь ямар төвшин юм бэ гэдгийг бас танилцуулаад үзье гэж бодож байна. За ер нь бол анхан шатны хэрэглээний гэж байгаа. За N5 бол дөнгөж үдсэн хүмүүс тийм ээ. N4 гэх юм бол за ер нь анхан шат дуусгасан хүмүүс гэж бас хэлж болно. Гэхдээ бас нэлээд олон ханз чийжлэн тийм ээ 300 ханз гэдэг чинь бас нэлээд их хэрэглээнд ордог ханзнууд байгаа. За тэгээд анхан шатны хэрэглээний үгийн сан хаанч ашиглаж бичсэн өдөр тутам хэрэглэгдэх агуулга бүхий текстийг уншаад яах нь ойлгож чадна. За уншаад чадвар нь юм байна. За сонсох чадвар нь ямар байх вэ гэхээр за өдөр тутмын ярианд хэрэглэгдэх бага зэрэг удаан ярьсан яриаг яах нь сонсоод агуулгыг яах нь ойлгож чадах нь. За энэ хоёр чадварыг энэ шалгалтаар яах нь эзэмшиж авах нь энэ шалгалтанд бэлдснээр гэсэн тийм ээ. За тэгээд мэдээж N4 авчих юм бол N3 гэхээр яах нь дунд шатварлаа авчин тийм ээ. N3 авчих юм бол дээшээ яах нь дээд шат руу ороод N2 руу ороод явна гэсэн тийм ээ. За тэгээд Японы хэлний N4 шалгалтын цагийн хувьд ямар байдаг вэ гэхээр за хэлний мэдлэг үг үгийн сан 30 минут байна. За хэлний мэдлэг за дүрм уншлага нийлээд 60 минут. За сонсгол нь яах нь 35 минутын ийм шалгалт байна. За тэгээд тэнцэх онооны хувьд гэх юм бол за босон оноо гэж ер нь бол шалгалт болгон дээр байгаа. За N4 төвшний хувьд гэх юм бол за үг үгийн хэлний мэдлэг дотроо яах нь үг үгийн сан дүрм уншлага бүгдээрээ орчих нь тийм ээ. За тэгээд босго оноо нь 38 оноо авах нь. За сонсголын хувьд гэх юм бол 19 оноо авах нь. За 19 онооноос дээш авч яж. За хэлний мэдлэг дээрээ 38 онооноос дээш авч яж яах нь тэнцэнэ гэсэн үг. За гэхдээ тэнцэхдээ 90-с дээш оноо авсан байх юм бол та шалгалтандаа тэнцэнэ гэсэн үг. За нийт 180 оноотой ийм шалгалт байна тийм ээ. За Японы төвшин тогтоох шалгалтууд маань ер нь бол нийт оноо 180 оноо. За тэрнээс 50% буюу 90 оноо авах юм бол та шалгалтандаа тэнцэнэ гэсэн үг байна. За тэгээд өнөөдрийнхээ үзэх ханзаа үзээд тэгэхээр за хамгийн эхлээд варуй гэсэн ханз байна. Варуй. За энэ хоошоо илүү гарах нь тийм варуй. За утга нь юу вэ? За тааруу, муу, онцгүй гэсэн утгатай байна. Варуй. За жишээлх юм бол тенкига варуй дэс. Цагаагаар онцгүй байна гэсэн. Альсвал сейсекига варуй дэс. За нөө дүн тийм ээ. Дүн маань тааруу байна гэсэн утгатай тийм ээ. За дараагийн ханз юу вэ гэхээр курай гэсэн ханз байна. Курай. За энэ хоошоо гарах нь шээ. За курай. За курай гэдэг маань харанхуй гэсэн утгатай тийм ээ. За тэгээд жишээлбэл за курай хиадэс. Курай хиадэс. За харанхуй өрөө гэсэн утгатай тийм ээ. За альсвал кураку наримас гэдэг юм тийм харанхуй болох гэдгээр орно гэсэн. За дараагийн ханз болохоор за и гэсэн ханз. За энэ болохоор асентр гэсэн утгаар ер нь бол ихэнхдээ ордог байгаа. За жишээлх юм бол 15 人以上гэх юм бол 15 хүнээс дээшээ гэсэн утгатай. За дээш. За альсвал 15 сая ика гэх юм бол 15 наснаас доошоо гэсэн үг тийм. За дээшээ доошоо. За альсвал нишүүкан инай. За инай гэх юм бол 2-7 хоногийн дотор гэсэн утгатай байна. За энэ хэрэглээгээрээ N4-т их гардаг байгаа шүү. За тэгээд ижо, ика, инай. За ижо гэдэг нь бас өөр утга бас байдаг байгаа. За энэс гадна за жишээлх юм бол мэйл явуулахдаа ч юм уу те альсвал захиа бичгтээ ч юм уу те ижо дэс. За үгээр яах нь хэлэх гэсэн санаа маань дуслаа гэсэн. Утгаар оруулдаг байгаа. За энийг бол N4 төвшөнд бол арай үздэг байхаа гэж бодож байна. За дараагийн ханз юу вэ гэхээр за и. За ишаа гэсэн и байна. За эмч гэхэд орсон и гэдэг ханз байна. За ишааны наритай дэс. Эмч болмоор байна гэсэн утгатай. За ишаа гэхэд орсон и гэсэн ханз байна. За дараагийн хан. За энэс и гэсэн дуудлагатай байна. За утга нь юу вэ гэхээр за жишээлх юм бол ими гэхэд бас хэрэглэгддэг ханз байна. Ими утга агуулга гэсэн утгатай тийм ээ. За мөн икэн санал бодол гэхэд орсон байна. За жишээлх юм бол донна ими дэс ка?
Ямар утгатай вэ? За мөн икэн га аримасу ка? Санал бодол байна уу? Икэн га аримасу ка? Гэсэн. За дараачих нь ханд хикку гэсэн ханд байна. За ку нь яг нь хоошо илүү гарна гэсэн байна. За татах, сууглах, хямдрах гэдэг гэсэн утгатай байна. За жишээлх юм бол сэн хикку гэх юм те мянган хямдруулах, буулгах гэсэн утгатай юм тийм ээ. За доао хикку хаалга, татах гэх юм те. За кужибикио хикку гэх юм эсвэл юусан нөгөө суглаа суглах гэдэг яг нь бас орхон байна. За ямар нэг юм ингээд татах, гаргаж ирэх гэсэн утгаар орж ирж байна тийм ээ. За дараагийн ханд ин гэсэн ханд. Ин. За та хэд бас харж байгаа бичлэгээ бас паузлж байгаа. Тэгээд юу яагаад за дэвтэр дээрээ бас бичээд авал зүгээр шүү. За энэ ин гэдэг нь болохоор алтан тушаал өдрөөр илэрхийлсэн утгатай байгаа. За жишээлх юм бол тэн гэх юм бол үйлчлэгээний газрын ажилтан. За эсвэл кайшаин. За энийг бид нэр маш сайн үзсэн байгаа тийм. Харилцан ярианы дасгал. За минманами хонгоо энэ дээр бол маш их гардаг байгаа. Кайшаин. За компани ажилтан гэсэн үг. Кайшаин. За дараагийн ин гэсэн ханд нь юу вэ гэхээр албан газар илэрхийлсэн. За жишээлх юм бол бёин. За эмнэлэг тийм ээ бёин. Эсвэл дайгакуин. За дайгакуин гэх юм бол мастрыг хэлж байгаа. За дайгакуины шингаку шитай дэс. За мастерт элсэн сурмаар байна ч гэсэн тийм дайгакуин гэсэн мастер. Мастерын зэргийн мастер шүү. За дараагийн ханзыг харъя. За дараагийн ханз нь хакобу гэсэн үйл үг байна. Хакобу. За зөөх гэсэн утгатай тийм ээ. Зөөвөрлөх гэсэн утгатай. За жишээлх юм бол үндөө гэсэн. Үн гэдэг дээд дуудлагаараа үндөө гэх юм бол дасгал хөдөлгөөн болно гэсэн. Үндөө шимас ишүүкани никай үндөө штемас. За эсвэл нимоцу хакобу. Нимоцу хакобу. Ачаа зөөх. За саяныхаа ханзыг ашиглаад за тест авъя гэж бодож байна. За та бас сонгоод өөрсдийнхоороо сонгоод үзээрэй гэж бодож байна. За ичибан коэнде шимас. За коэнде за юу шимас вэ? За хариултыг асуусаа. За маш сайн байна. Үндөө шимас яхан тий коэнде үндөө шимас. За цэцэрлэг түрээлэнд дасгал хөдөлгөөн хийнэ гэсэн утгатай. За сайн байна. За хоёр дахь үгдийг уншаад үзээрэй. Нару жиканга данда хаяку натте кимашта. За энэ дөрвийн аль нь зөв хариулт вэ? За сайн. Кураку тий курай гэсэн тий. Кураку нару жиканга данда хаяку натте кимашта гэсэн. За харанхуй болох цаг нь багаар тийш толлоо гэсэн. Тийш танхуу боллоо гэсэн. За сайн байна. За гурав дахь нь ни куашку кийте мимас гэсэн. Ни куашку кийте мимас. За энэ дөрвийн аль нь бол за сайн гарсан тийм ээ. Тэн байна тийм. Тэнний за куашку шүү. За энэ жоохон хүндэж магадгүй. За би энэ биччихье. Куашку. За энэ бол ки тийм. Ки сонсох гэсэн. За дэлгүүрийн үнээс нь яах нь? Дэлгэрэнгүй асууж үзнэ гэсэн. Асууж үзнэ. Тэ мимас гэдэг нь болохоор тэгж ингэж үзнэ гэсэн. Утгатай дөрөв тийм ээ. За тэний куашку кийте мимас. За дөрөв. За эхнийх нь ханд атама гэсэн. Атама толгой гэсэн тийм. Атамага итай но де. За энэ дөрвийн аль нь бол за сайн байна. Бёинни икимашта. Атама гэдэг маань толгой тийм ээ. Атамага итай но де. За но де гэдэг нь болохоор учраас гэсэн утгатай тийм ээ. Учраас за толгой өвдөж байгаа учраас итай гэдэг маань өвдөх гэсэн үг тийм ээ. Толгой өвдөж байгаа учраас эмнэлэг явсан гэсэн. Икимашта.
Бёин. За энэ дээр бас харахад тийм ээ. За эхнийх нь нөгөө биоин болсон байна тийм ээ. За томоор бичсэн байна уу? Жижигээд бичсэн байна уу гэдгийг яах нь сайн анхаарах хэрэгтэй байна. За тавцгийг уншаад үзье. За энэ болохоор арийнх нь анз болохоор ацумаримашта гэсэн үг шүү. За 1000 人以上集まりました。1000人以上集まりました。За 1000-аас дээш хүн цугларсан гэсэн үг. 1000人以上集まりました. За дараагийнх нь уншаад үзье. За энэ ханц жоохон хэцүү гэж магадгүй. За 무료 гэсэн. За үн төлбөргүй гэсэн. 무료. За 12歳 сайн байна. 以下гэсэн тийм ээ. 12歳以下は無料で受けられますгэсэн. 12歳以下は無料で受けられます. За энэ бас жоохон хэцүү дүрэн байж магадгүй. За чадам заасан хэлбэр байгаа. За 12-оос доош настай хүмүүс үн төлбөргүйгээр за сургалтанд ч юм уу те суух боломжтой гэсэн утгаар орж ийн гэсэн үг шүү. За無料で受けられます. За дараагийнх нь この漢字гэсэн. За энэ болохоор漢字гэсэн. За この漢字はどんな意味ですか?意味гэсэн тийм ээ сая гэсэн. Энэ ханз ямар утгатай вэ гэсэн. Энэ ханз ямар утга агуулгатай вэ гэсэн. Өнөөдрийнхээ хичээлийг нэрээ дуусгах чинь. Тэгээ дараагийн хичээлээр за ханз дүрм үгийн сан гэдээ оруулаад явъя гэж бодож байна. За анхаарал тавьсан бол маш их баярлалаа.